Монгол түмний их баяр цагаан сарыг угтан Монголын үйлдвэрчний эвлэлийн солийн төв ордноос 15 дахь жилдээ зохион байгуулж байгаа Цагаан сар 2026 үзэсгэлэн худалдаа үргэлжилж байна. За, цагаан сарын үзэсгэлэн худалдаа өргөн дэлгэр болж байна. Энд ирж үйлчлүүлсэн заал зохион байгуулалт их сайтай, сонголт арвин байна. Цагаан ядааны хүмүүс сэлүүхэн сайхан л дутуу мал Монгол айраг майраг одоо ингээл юм боов гөрмөл бүх юм намттай одоо хааны юм орчин утсан хүртэл хэм зохиос бүгд л байж байна. Тэгээ үйлчлэг сайхан байна. Сайхан юм бахан одоо боо моо айраг авчаад одоо ингээ өндөрлөө явж байна. Та энэхүү үзэсгэлэн худалдаанаас айраг сүү цагаан идээ, хэвийн боов, жимс жимсхэн, мах махан бүтээгдэхүүн, нутаг нутгийн брэнд хүнсний бүтээгдэхүүнүүд болон бэлгийн багц, бэлэн хувцас, гэр ахуйн бараа, үндэсний хувцас дээл малгай гэх мэт олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг нэг доороос үйлдвэрийн үнээр худалдан авах боломжтой. Мэдээж цагаан идээ байгаа, бэлгийн бараанууд зөндөө өргөн сонголттой ирсэн байна. Нэг давхартаа бараа, хоёр давхартаа хүнсний зүйлүүд байна. Байхгүй юм алга энд өргөн хүрээтэй, үйлчилгээ сайтай, бүгд үйлдвэрийн үнээр сайхан бараа тавартай хэвийн боов авах гал зогсож байна. Их олон төрлийн бараа байна. Тэгээ бөөний үнээр зарж байгаа нь бас таалагдж байна. Эрхэм та бүхнийг 2 дугаар сарын 16-ны өдрийг хүртэл үргэлжлэх Цагаан сар 2026 үзэсгэлэн худалдаанд хүрэлцэн ирэхээ урьж байна. Миний Монголын ард түмэн сар шинэдээ сайхан шинэлээрэй.